Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Энэ удаагийн хичээлээр багшин та бүхэндээ гожиг сумлагийн хөгжим 9 сарын 1-нд тоглох харгалзлыг бэлтгэн өгч байна. Сурагч та бүхэн өөрийн бишгүүр хөгжим болон нотны дэвтэр харантайгаа бэлдээд хичээлээ дагаад хийгээрэй. Амжилт хүсье хүүхдүүдээ. Хүүхдүүдээ, дууныхаа нот бичлэгийг ажиглаад нотоор дуулаарай. Одоо бүгдээрээ дүрсчлэгийн харан дуугаа хамтдаа хөгжимдөд сурцгаая. Хамтаа тоглолт зорсон хүүхдүүдэд баярлалаа. Гэрийн даалгаврт хөгжимдөх хурдаа нэмэн дараах бичлэгийг даган хөгжимдөөрэй. Хичээлээр уулзлаа. Дүр баяртай хүүхдүүдээ.